За сайн байцгаана уу. За нэг хоёр асуулт байна. Нийтэд түгээмэл болсон бараа гэдэг энд бас хуулийн ихтэр нь байгаа. Энэ нэмэлт өөрчлөлтүүд нь бол байхгүй байгаа. Их хуулийн дээр нь байгаа. Энэ нь болохоор Монгол улсад бүртгэгдсэн хэсгээс үл хамаарна нийтэд танил болсон барааны тэмдгийг хэлнэ гэж байгаа юм. За энийг одоо юу гэж ойлгож байгаа вэ? Энэ дээр одоо жагсаалт гаргаж баталт юм уу эсвэл зөвөр одоо Coca-Cola одоо тэр Apple ч гэдэг юм уу ийм компаниудыг хэлж гин өө энийг нэг хэлж өгөөч ээ гэж. За нийтийн танил бороогүй барааны тэмдэг гэдэг нь гадаадын эзэмшилт этгээд нь Монголын төрийн байгууллагад эрдийн журмаар мэдүүлэхийг хэрнэ гэдэг нь одоо энэ гадаадын одоо компаниуд Монголд сайн дураараа одоо бүртгүүлэхийг одоо хэлж байгаа юм байна гэж ойлголоо. Энэ зөв байна уу гэж. Тэгэхээр энэ гадаадын одоо энэ юу компаниуд Монголд өөрийнхөө барааг бүртгүүлнэ гэдэг нь хуурамч хийхээс сэргийлж байгаа юм байна үст дээ. Эсвэл зөвхөн өөрөө одоо борлуулах эрхтэй гэсэн утгатай мүү? Зөвхөн өөрийнхөө барааг одоо хуурамчаар хийхээс сэргийлж байгаа, дуурайлгаж хийхээс сэргийлж байгаа гэж ойлголт үст дээ гэдгийг би тодруулж асууя. Чи 2-3 минут учраас одоо олон асуулт асуух хэцүү юм байна л да. Ер нь бол энэ хуулийн дагуу бол одоо барааг хуурамчаар хийх мөн барааны тэмдэгчийг хуурамчаар ашиглахыг л одоо энэ хууль зохицуулж байгаа болохоос хин нэгэн этгээд энэ одоо гэдэг юм уу одоо гадаадаас бараа импортлж байгаа гэдэг юм уу энэ хүмүүс тэрэн зарж болно энэ зарж болно эсвэл одоо тэр болно энэ болохгүй гэсэн ийм хуулийн зарлтууд энэ дотор байна уу гэдгийг хэлж өгөөч. Баярлалаа. За мөхц цэг гүшүү харуулъя. За тэр энэ барааны тэмдгийн олон улсын одоо гэрэг конвенцийн дагуу энэ нийт түгээмэл болсон тийм барааны тэмдэг гэдэг маань хэдэн зуун за эсвэл одоо тодорхой хугацааны туршид хэрэглэгдсэн буюу одоо дэлхийн нийтээр тухайн одоо бараа бүтээгдэхүүн аль компани гэдэг юм аль одоо үүсгэн байгуулагч аль улс гэдгийг илт одоо мэддэгдэхүйц болсон ийм одоо барааны тэмдгүүдийг хэлж байгаа. За тэгээ Монгол улсын хувьд бол энэ нийтэд ил болс нийт түгээмэл болсон барааны тэмдгийг хэрэглэхэд хууль зүйн ямар нэг одоо маргаан гарахгүй зөвхөн нэг тухайн одоо шинээр бүртгүүлсэн барааны тэмдэг газар зүйн заалтыг дараагийн 2-р 3-р этгээд өөрийн мэд хэрэглэх энэ тохиолдолд одоо энэ хуулийн зохицуулт маань үйлсэд ер нь явж байгаа. За тэгээд энэ нөгөө барааны тэмдэгтийн тухайн энэ хуулийн одоо оруулсан одоо гол өөрчлөлт бол энэ дэлхийн нэг оюуны өмчийн байгууллагаас энэ манайх хандаж одоо тодорхой зөвлөмжүүд өгсөн байгаа. За бараа бүтээгдэхүүн за газар зүйн заалтын тухай одоо хуулиудыг олон улсын одоо юу нийцүүлэх за жишээлбэл энэ Сингапурын оюуны өмчийн гэрний тухай хэлэлцээр за Парисын оюуны өмчийн Монгол улсын аж үйлдвэрийн өмчийг хамлах тухай Парисын гэрээгээд эдгээр л одоо нийцүүлэх үүднээс энэ зохицуултыг оруулсан байгаа. За тэгээд за энэ барааны тэмдэг эзэмшигч одоо иргэн этгээд маань тухайн одоо барааны тэмдэг болон газар зүйн заалтыг өөрийн одоо эрхийн дагуу бүрэн эрх хуулиар хамгаалуулах ёстой. За энэ дээр энэ хуулийн одоо гол заалтууд маань чиглэж явсан байгаа. За тэгээд энэ хуулийн ба тодорхой гол заалтууд бол энэ нөгөө нэгэнт одоо олон нийт хэрэгэлдэг энэ түгээмэл болсон бараанаас гадна олон улсын одоо байгууллага гэдэг юм уу бусад одоо хүмүүсийн түгээмэл болсон сүл төрийн талбай засгийн газар хоорондын байгууллага албан ёсны нэр гэд гих мэтиг бол энэ хуулийн одоо зохицуулалтад хамаарахгүй байгаа. За тэгээ ажлын эсгээс нэмж хариулах юм байл хариулж болно. За Жамплан Гамбатар гүшүүн тодруулъя. За тэр олон улсын конвенцүүдэд нэгдсэн гэдэг нь үнэ. Тэр одоо тэр нэгдсэн конвенцийн дагуу ямар үүрэгтэй вэ гэхлээр тэр тухайн бараа гэдэг юм уу одоо зөвхөн Монгол улсын засгийн газар сайн дураараа бүртгүүлж байгаа барааг хүртэл хуурамчаар хийхийг л сэргээлдэг, нэрийг ашиглахаа сэргээлдэг болохоос хин нэгэн хүнд давуу эрх олгодог тийм конвенц байхгүй шүү гэдэг энэ хуулиараас тань хэлж өгөөрөө. Энэ хуулийг чинь бариад нэг хэсэг бүлэг хүн бие л ганцхан энэ бараг бүтээгдэхүүнийг Монгол зарнаа гэдээ ингээ яваад байх үү дээ. Оригинал бараг бүтээгдэхүүнийг бол зах зээлийн өрсөлдөөнөөр зохицуулдаг шүү. Өөрөө зах зээл зохицуулдаг оригинал бараг бүтээгдэхүүн бол а хуурамч болоод дуурайлган хийсэн бол наа чи өөр хууль та, эрүүгийн хууль та. Энэ хуулиараа дамжуулаад хин нэгэн хүнд давуу эрх олгочихгүй гэдэгт би санаа зовж шүү. Ойлгосон байх гэдэгт итгэж байна.
Тийм тохиолдол өмнө байсан шүү Монголд. Тэрийг би сануулж хэлж байгаа шүү. За, цэрэн жимцээ мөхц цэг шүү. За энэ Ганбаатар гүшүүний энэ санал бол үнэхээр чухал. За Монгол улсын аль нэг одоо нэрд гарсан компани логонууд за эсвэл барааны тэмдгүүд за мөн одоо олон улсад одоо хэвшил болсон одоо алдартай брендийг дууралсан байдлаар хэрэглэгчийг төөргдүүлэх явдлууд бол удаа дараа гарч байгаа. Тийм учраас энэ болгон дээр одоо хуулийн зохицуулалтаар бол эрүүгийн болон одоо зөрчлийн тухай хуулиар тухайн одоо төөргдүүлэгч этгээд гэдэг юм уу тухайн одоо бараа бүтээгдэхүүний барааны тэмдгийг дууралсан этгээдэд бол хариуцлага хүлээнэ. За гишүүд асуулт